За ингээд сайн мэдсэн үр хүмүүс төлөвшөлт ингээд мэйлнер гэдэрлээ. Өнөөдрийн имжлэгээр хэдүүлээ юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдрийн имжлэгээр бид нар маш гоё тоглоомтой нэг имжлэг хийх гэж байна. Зүгээр яг таваад гэр зүгээр. За тэгээд яварч хэлсэн өнөөдөр хэдүүлээ маш гоё нэг имжлэг хийх гэж байна. За тэгээд энэхүү имжлэг нь яг юу бэ гэхлээр өнөөдөр хэдүүлээ аим шиг тоглоом тоглох болно. Би ерөөсөө орд аим шиг тоглоом баг тоглоогүй те. Аха. За тэгээд би өнөөдөр энэ аим шиг тоглоомыг өөр ганцаараа тоглохгүй нэг хүнтэй хамт тоглох байгаа. Энэ хүн бол Винек байна. Винек байти. Одоо манай лайв дээр бол модератор гэдэг хүн байгаа. Манай найз. За тэгэхээр яг гэгэн дүрээр ингэж яг ирсэн байна. За тэгэхээр бид хоёр өнөөдөр One Night at Flamtis буюу одоо Flamtitaа нэг шүн гэсэн одоо энэ юу хийх гэж байна. Энэ болохоор юухтэй гэхээр Five Night at Freddy's-тэй яг адилхан. Гэтэ and Five Night at Freddy's 5 шүн байдаг бол энэ болохоор нэг шүн байдаг байгаа. За тэгтээ бид хоёр ерөөсөө энэ хоёрын нь бичлэгийг ерөөсөө бид хоёр үзээгүү. Тэгээ шууд тоглох чинь нэг юм ямар ч үсэн Skywire-аар хахаас үдсэн байгаа. За тэгээд би хэрвээ нэгдүгээр шүн дээр өгчих юм бол Venekman тоглох байгаа. Эхлэх үү? За тэгээд өө. Let's game start. 1 2 3 4. Survive until 6 a.m. За тэгээд 6 цаг хүртэл. Энэ одоо юу вэ? За ямар ч үсэн за шууд нэг юм бол за тэгэхээр Нэг хүн юм ярьж байгаа цаа тасалчих шиг боллоо. За тэгэхээр энд бас нэг үн юу? Снафийн толгой. Тэгээд энэ төрний тоглоом байгаа си даа ихсэн. Тий. Даа. Oh my god. Энэ л ингээ унтраад байгаа юм байна. За камераарэ. Тэр энэ бага нүднүүд байна. Flamty байна. Я чо? Энийг ингэ аа ингэ шат юм шин. Энэ гэрл онтраад гэнийг яад юм бэл? Юу шин тоглоочих шиш юу. Гүн чи өөрөө тоглоод дэжтэй. Э тэр ара бүрдний нүд асчиж биш э шаш ооны нүд. Архан бэ? Oh my goodness. Эний ха. Энэ ямар сэний? Нин дахианы явахыг арааш. Эш, хамстай олоо гэж. Oh my goodness, за. Тэвцэн камер үздэй гэж. Энэ байранд бол байсаар байна. Хэлчих камер. Энэ анаас гарч ирэв. Йоо, яа рэв юм яа. Oh my goodness, game over easy. Яа, нэр зург юм уу та? Йоо! Эй, дэр ямар шаш өн ямар эмэр юм. За одоо чи тоглол. Ах я бослоо. Бараа чи миний зорлон чадхалаагүй юу. За одоо Venekman тоглох гэж байна. За, шүт ихэл. 1. Survive until 6 a.m. За энэ компьютер. Эмэр эмэр юм. Lights around the hell come find you and rip you a brand new face. Starting egg team. За ямар ч байсан саний төрх шар шоу хөдөлсөн бол баруун талаас ирдэг юм байна. Ойлгож авлаа. Энэ бол баруун талаас ирдэг юм байна. Юу тийм камераар хараач юм. Энэ яг starting up гэдэг. Сонирхдаг. Энд дэр энэ дэр чич. Шар шуугаар. Шар шуу. Наш уугаас надад ч биш шүү дээ. Шаш уугаа дахин авдаа. Йоо, анзаа зүтэ. Яг урд ирчих юм бол гэрлээ онтраад тийм байна. Шаш уугаас таарч. Чи гинт дэсэн шүү. Хөө. Гараач ээ надахаас. Хөөч ээ чи. Унаадах битэн гол атах битэн гол. Чи зүгээр бэж. Битэн юм хийгээд л та. Бэж л та. Ээ би айгаад тийш дээ. Ада дахиад ордоо. Шар шуугаа харж ий, шар шуугаа харж ий. Буцаад. Энэ буцаад гараач ээ надхаасаа тэгээ. Энэ лаптоп батарейгээ чардж ингээд энэ нь дуусаагүй байх тэгээ юм байна. Энэ камер харангуут на лаптоп батарей чи явж эхэлт юм байна. Ээ. Одоо шар шуугаар.
Мария. Я чирт тоглож чадахгүй юм шиг. Би чадахгүй шүү дээ. Би тийм атгаар. За нэг цаг болж байна. Би зөвхөн зур тоглоо. Ой шаш шуугаар да. Оо shit. Тос. Яг энэ ман Венек бол ерөөсө тоглож чадахгүй юм дээ. Надаас суган. За за за. Тэгэхээр одоо би бол өргөжлүүлэх гэсэн. Би бол дандаа дээр нь тоглоод өв. Арьжсэн дээр юм байна. За тэгэхээр энэнийг заавал нэг давх хэрэгтэй. Шууд энэ бэлэр царайгаа гаргаад. Энэнийг юм дуу яваад байна. Дуу явснаа. Дуусчлаа. Энэ цаанаас аяг хөөрхөн ч гэсэн аим шиг юм. Гэхдээ нэг дараа энэ Марио гараа. Харна. Түүчигээ. Арсын суулаа. Шашу бол хулаг юм уу? Дугархна. Дугарж байна уу? Ар гэнэ. Шашу. Ий, шашу. Билдчихэй да энэ нэг. Шашу үнэ хэтрагатай. Энүүгээр ирэх юм бол зүнтлэх, энүүгээр ирэх юм бол параадлэх тий. Шуртан чарч хий, чарч хий. Анта үзтээ. Хаагаар. Ха. Бичи. Энүүгээр ирсэн юм шиг байна. Тэр тийм ээ, одоо энүүгээр ирч чадахгүй наач. Тэр мөрөгчлөө. Одоо энэ дэрчлээ. Мэр урднаас браш сайшаа. Бутаа байрнаар ирсэн багтаа. Энэ шаш өнөө фокс шиг юм аа. Тэ? Инкоминг гэний юу вэ? Гэлээ онтраач. Юу энэ ком гэдэг юм бэ? Батра. Лаптопны батра. Оо, энэ юу вэ? Энэ юу бэ? Санийхаг юу вэ манахаа? Санийх зүгээр яг юу вэ? Мат энийг яах юм бэ? Яах ёстой юм бэ? Мэдэхгүй. Камера шалган гэж бол байхгүй. Тэгэхээр энийг сая яаж хэв яах ёстой юм бодлоо яг. Сая ойлгохгүй. Яг шар шуван дээр юмстэ ядаргаатай юм. Эхний дуу мгоо. Сүүл рүү ос өлөр. Хужаа царилтал. Хужаа царилтнаар хужаа. Би хаац мах маш шуу. Хужаанууд одоо ингээд тэр ягаан юу байгаа штэ. Эний өглөг бол хоорон цар үлдсэн байна. Ой, плантаа ячиж юу? Өчид та камер долоор ордов. Энэ үнэн дээ, нин дээ. Сэ. Яр сонин газар бай. Тэгэхээр энэ хоёрыг л хамны энийг харна тий. Аа, надад нь саястаа. Энэ нүднүүд нь ямар хэвчтэй байна? Харин тэндээс нэг юм гарч ирдэг л баг. Шашу ирчих юм аа. Үгүй. Мөргөн. Тэр мөргөчлөө. Мөргө хцаанд байранд очсон. Шашуугаа. Плант энэгээр ирэх хөө. Плант ячиж юу? Эй, сэн. О. Хэрс плант. Аа, нэ. Гарч ирэхгүй.
Өөрөөр орж ир. Эв болохгүй болохгүй болохгүй. Тэндээс орж ир. Усланты яан дээ. За. Нэг цаг болж ямар удаан өнгөрлөд юм бэ? Аа, ямар удаан өнгөрлөд юм бэ? Нойр уулцаад шв. Оо, сайн юу байна? Яг амьдрал дэч юу амьдрал. Камера атал дэч юу? Амьдрал дэч. Ирж ир. Зүгээр нэ. Наад гарч. Тас. Яа, шууд. Вэр сплантыг. Сайн дөө. Зургад. Зүүн бол таах шв. Шууга, шуу яж юм. Шуу. Энэ нь тэрхүү. Тэр уулга нэг шүджиг юм ийгөө яаж харгалт юм бэл тээ. Тэрийг солихгүй. Плантыг тэндээ байсаар байна. Хөний хөөрхөн царайтай байгаа ус тийм минь бол. Гэтэ айлхтаа бол муухай дуу гарганаа. Яг үтж юм бэ. Аа, гэж. Нэг юм дуу гараад байна. Дуу шаршуу. Йоо, энэ нь ямар амар царай гаргат бай. Йоо, буцчихлаа. Ээр. Яа чинь? Эй, камерас шүүш. Камера шүүд бол аюу санаа харч чинь тийм нэг шүдэн. Шүдэн л аюу зүгээр харч чинь. Яг урд ирэхээр бол амар санаа юм. Шоу яа чинь? Шоу байсаар л энэ. Хоёр цаг бол чинь одоо төсөн шүү. Йоо, юу вэ? What the fuck? Алайлагч шүү дээ. Энийг яаж харгалт юм? Энийг хэдэж гараад ирчихсэн. Камер нь тарагдаг үст дээ. Гүй над чи мэдхгүй би бол мэдхгүй. За. Ер нь бол одоо ингэ бар давна гэж худлаа л юм энэ дөө. Ариуд. Одоо нэг тоглож байли. Энэ сая алайлагч шаанаас гараад ирэв үү? Энэ хөвгөн үү? If the lights are on, they'll come find you and rip you a brand new face. Then all you know, I'm just a joke. Тэр өөрөө бүгдийг үсгэх юм бол бид хоёр нэгийг тоглож болно. Тэр өөс. Нэгнийнээс арай гайгүйхо. Алейлгч энэ замуудаар гарч ирсэн юм шиг ингээд. Энд тийм. Санти. Вэрс фронти. Шашо. Ат нэлтчих. Тэдэ бустын шалгалт нэг үстэй. А ерч. Яа, яг амжлаа. Алилэгч таанас гэрчт юм бэ? Алилэгч эсрэг үү юу гэдэг вэ? Лаг гэрлэн онтроод гэж шүү дээ. Гэрлэн онтроо гахтай баг. Гэрлэн онтроо удчаар нь лаптоп одоо ч гэрлэн онтроо удчаар ингээд нь лаптоп яаж тийм бэл удчаар лаптоп нь ингээд цэнгэн дусчих юм бэл аа байхгүй чинь лаптоп нь гэрлээс явдаг юм лээ тийм үгүй чи одоо бүх тогийг нь унтрааж байгаа гэсэн үг шүү дээ энийг унтраан гутал бүх нь хөгжим үгжим бүгд дээр унтарч байна тэгээ цаад гэрэл нь явчих за тэгээ яаж чи экспошн сэтгэлх юм бол ч гэрлээ унтчихсан шүү дээ. Э, шашу. Аа, зүгээр. За, чигэр. Болоод ирмэг юм. Гэрлээ унтчих. Улаан цай иш явна.
Тэр. Энэ хийм биш юм муухай царай гарах юм тий. Э, бид антра. Биш тэ энэ тайлхалч юусэн үгүй юу? Тийм шүү. Экспош шүү. Хэсэд энэ. Эний яа тий. Наадах шиг юм уу? Айлхалч толбот байх. Тагилаас очих. Үнээр айлхалч юм үсчих. Тэр ханас ирчихсэн бай. За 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 за. Тэгэхээр давч чадсангүй угаасаа бүр амар юм байна. За тэгэхээр энэхүү бичлэгийн мань үдсэн та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд One Shot Flamtis-ийн 2 нь бол үнэхээр хэцүү юм байна. Тэ? Нэг нь яах вэ? Бүр амар хэцүү юм байна. За нэг нь ямар ч байсан та бүхэн хүсэх юм бол би ганцаараа ч юм уу Венектэг дахиад тоглож болно. Нэг нь хэрвээ та бүхэн хүсвэл за тэгээд тиймэрхүү байна. За тэгээд ямар ч байсан One Night Flame төсөс нилээ. Нэг сэтгэл төрөхөөр гоё тоглоом болсон байна. Нэг хэдэн онд гарч ирсэн болоо. Хитггүй нэрэд. Энд алга. За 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 за. Тэгэхээр ямар ч хэсэн Monitor Flamtis-ийн 2-ыг бид хоёр хизээч бүр давхгүй маань, бүр хизээч давхгүй маань. Тийм учраас энэ төвчлэг маань үзэнд баярлалаа. За тэгээд энэ төвчлэг маань таалагдсан бол эрхийн уруу дээр дараа ингэсэн эрхийн уруунд даажлахгүй шүү. Таалагдаагүй ч энийг л дар. Таалагдаагүй ч энийг л дар. Бүр амар үзээч subscribe дараарай заяо. За баяр та үзэжтэй бай. Бай.